Тэртээ 18 дугаар зууны Итали улсад хавтгай талх хийх санаа гарч, тэрхүү хавтгай талхаа пицца хэмээн нэрлэж гудамж, супермаркетуудаар худалдаалдаг байжээ. Тэр үед ямар нэгэн хачир пиццан дээр огт тавьдаггүй байсан ч хүмүүс их дуртай байсан байна. Хожим нь хатан хаан жуулчлалаар Италид ирсэн нь пиццаг дэлгрэхэд маш их хувь нэмэр үзүүлжээ. 1889 онд хатан хаан Маргарита өөрийн нөхөр Умбертогийн хамт Италид аялал хийжээ. Аяллаараа явж байхдаа тэрээр маш олон хүмүүстэй уулзаж, ялангуяа худалдаачид гудамжинд хүмүүс хавтгай том талх идэж байгааг маш олон хүмүүс харжээ. Хачирхалтай нь хатан хаан хамгаалагчдынхаа нэгэнд тэрхүү пицца гэгдэх том талхнаас нэгийг авч идэхийг гуйжээ. Хатан хаанд талх маш их таалагдаж, тэрээр ордныхоо тогоочоор хийлгүүлж иддэг болсон байна. Энэ нь пиццаг зөвхөн нэг төрлийн хэсэг хүмүүс иддэг байсан цаг үеэс холдуулж, хатан дээдсээсээ харц ядуус хүртэл амтрахан идэх амттан болгож чадсан байна. Харин 2000 он гарсаар Монголд пицца гэх нэгэн сайхан амтат бүтээгдэхүүнийг ам дамжин ярих хүн олширч, тэрхүү сайхан амттай зүйлийг хүсэх хүн ч их болсон. Пицца гэх тэрхүү амттан нь Итали улсаас гаралтай бөгөөд дэлхийн улс орон бүрт тархсан, олуулаа хамтдаа идэж болох сайхан бүтээгдэхүүн юм. Пиццаг хамт олон гэр бүлээрээ идэх нь хамгийн их аз жаргалыг авчирдаг гэж ярих хүмүүс олон байдаг. Харин энэхүү амттай бүтээгдэхүүнийг Монголд үйлдвэрлэж хамгийн түргэн шуурхай цогц бүтээгдэхүүнээр хүргэлтийн үйлчилгээ нэвтрүүлсэн газар бол яах аргагүй үндэсний үйлдвэрлэгч Их Ноён MX компани юм а. Их Ноён MX компани нь 2008 оноос ноён нэрийн пиццаг үйлдвэрлэсээр өнөөдөр аль хэдийн хэрэглэгчдийн талархлыг хүлээжээ. За, манай компани 2008 оноос эхлэн Монгол улсын зах зээл дээр Монгол улсын хүнсний аюулгүй байдал чанар стандартын шаардлага хангасан түргэн хоол хүргэлт үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Компанийнхаа үйл ажиллагааг 2012 онд үргэлжлүүлэн шинээр үйлдвэр ашиглалтанд оруулсан ба одоо манай компани нь нэг үйлдвэр хөдөө орон нутгийг нийлсэн 8 салбарт түргэн хоол хүргэлт үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За, манай компанийн эрхэм зорилго нь олон улсын стандартад нийцсэн хүнсний бүтээгдэхүүнийг Монголынхаа хэрэглэгчдэд хүргэх зорилго тавин ажилладаг. 2008 оноос дэлхий дахинд гайхамшигт амтаар магтагдсан олон төрлийн пиццаг Монголынхоо хэрэглэгчдэд хүргэх үүднээс 9 нэр төрлийн пиццаг хийж үйлчлүүлэгчдэд хүргэсэн. Ингэхдээ үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, түргэн хоолны салбартаа гол түүхий эд бүтээгдэхүүнээ үндэсний үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллаж эхэлсэн юм. Пиццаны суурь бүтээгдэхүүн нь сайн чанарын гурил байдаг. Үндэсний гурил үйлдвэрлэгчдийн дунд чанараараа тэргүүлдэг Алтан тариа компани дээд зэргийн чанартай гурилыг сонгон тус компанитай хамтран ажиллах болсон юм. Алтан тариа компани нь дотоодын буудаагаар үйлдвэрлэгдсэн 30 гаруй нэр төрлийн гурилаар хэрэглэгчдийн хэрэгцээг хангасаар өдгөө 50 жилийн түүхтэй болсон компани юм аа. Ноён зууч брэнд нь, пицца брэнд нь манай компанитай хамтран ажилласаар олон жилийг өнгөрөөж байгаа бөгөөд тус компани нь манай дээдийн дээд ширхтээ дээд зэрэг дээд зэрэглэлийн гурилаар бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг. А дээдийн дээд болон ширхтээ дээд гурил нь гурилын хамгийн чанартай дээд зэрэглэлийн гурилууд байдаг. Нандин чанан бүтээгдэхүүн хийхэд зориулагдсан ийм брэндүүд байдаг юм аа. Үндэсний үйлдвэрлэгч Алтан тариа компанийн гурилаар үйлдвэрлэгдсэн Ноён зууч брэндийн пицца нь хэрэглэгч та бүхний таашаалд нийцсэн сонголт байх болно. Эх орны үржил шимтэй хөрсөнд ургасан буудайгаар өндөр технологиор үйлдвэрлэсэн Алтан тариа компани дээд ширхэгтэй дээд гурил нь пицца хийхэд хайлж урсахгүй, амархан хатахгүй, түлэгдэхгүй гээд олон давуу талтайгаас гадна хүний биед сөрөг нөлөөгүй гэдгээрээ эрүүл чанартай бүтээгдэхүүн юм а. Пиццаны хамгийн гол бүтээгдэхүүн нь яах аргагүй бяцлаг байдаг. Өнөөдөр дэлхий дахинд хүмүүс эрүүл хоол хүнсийг эрхэмлэхээс гадна амьтны гаралтай өөх тосноос зайлсхийх болсон. Тийм ч учраас пиццаны бяцлагыг монгол хүний биед тохируулан захиалгаар хийлгэдэг болсон байна. Бид бүтээгдэхүүндээ шин соргог хүнсний бүтээгдэхүүн хэрэглэхээс гадна технологи горимын дагуу амт чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэхийг зорьдог. Манай Ноён зууч пиццаны онцлог бүтээгдэхүүн болох бяслагыг Монгол хүний бие организмд тохируулан Голланд улсын Интерфуд компанид захиалан бэлтгэн нийлүүлдэг. Чанартай амттай пиццаг хэрэглэгчдэд хэдийн танил болгосноор захиалга үйлчилгээ нэмэгдэхийн хэрээр хүнсний үйлдвэр шаардлагатай болсон. Энэ нь боловсруулсан, хагас боловсруулсан бүтээгдэхүүний үйлдвэр юм. Хэрэглэгчдэд амт чанар эрүүл орчинд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн хүргэхийн тулд үйлдвэрээ 2012 оны 12 дугаар сард ашиглалтанд оруулсан. Энэхүү үйлдвэр нь хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэх зориултын дэлхийн жишигт нийцэхүйц стандарт шаардлага хангасан орчныг бүрдүүлсэн нь улсын мэргэжлийн хяналтын газраас хийсэн шалгалтаар хүнсний бүтээгдэхүүний жишиг үйлдвэр болж байсан юм. Манай байгууллага нь дотоод хяналтын лабораторитой бөгөөд хэрэглэгч та бүхэндээ хүрж байгаа бүтээгдэхүүнээсээ дээжийг авч шинжилэн судалдаг. Мөн улиралд нэг удаа мэргэжлийн хяналтын ерөнхий газрын төв лабораторид шинжилгээнд хамрагдахаас гадна мэргэжлийн хяналтын байгууллагатай уялдаа холбоотой ажилладаг. Үйлдвэрийн гол зорилго нь бүх салбаруудад нэг амт чанартайгаар шинэлэгээр найдвартай сав баглаа боолтойгоор савлагдаж очдогоороо онцлогоо. Иймээс бид чанарын өндөр түвшинд бэлтгэгдсэн хүнсний бүтээгдэхүүнээр үйлчилдэг гэдэгт бат итгэлтэй байна. Манай үйлдвэр нь хоногт 3 тонн тахианы мах, 500 кг талх нарийн боов үйлдвэрлэх хүчин чадалтай орчин үеийн тоног төхөөрөмжөөр иж бүрэн тонологдсон үйлдвэр юм аа. Энэ мэтчлэн үйлдвэрийн байраа ашиглалтанд оруулж Улаанбаатар хот болоод Дархан хотын салбартаа хагас боловсруулсан бүтээгдэхүүнийг нэг дор, нэг чанар, нэг амттайгаар хүргэснээр хэрэглэгчдийн тоо улам нэмэгдсээр байна. Ноён зууч пиццаны нэрийн бүтээгдэхүүний бас нэгэн гол түүхий эд нь тахианы мах байдаг. Тахианы махны шим тэжээл агуулдаг бусад махтай харьцуулбал тэжээллэг чанар, уураг, эрдэс бодисоор адилхан боловч тос болон нийт илчлэг нь 30-аас 40% бага байдаг юм. Мөн цайр, төмөр зэрэг эрдэс бодисоор баялаг 21-р зууны чимээгүй тахал гэгдэх илүүдэл жингийн асуудалтай хүмүүс байнга хэрэглэснээр жингээ тогтмол барих төдийгүй турахад хялбар байдаг. Мөн манай ноён зууч пиццаны гол түүхий эд бол тахианы мах юм аа. Тахианы мах нь хүний бие организмд сайн нөлөөтэйгөөс гадна тархины үйл ажиллагааг идэвхжүүлдэг. Ноён зууч пиццаны бас нэгэн амтат бүтээгдэхүүн бол Ноён зууч чикен юм. Ноён зууч чикений тахианы махыг үндэсний үйлдвэрлэгч NVC компанитай анх байгуулагдсан цагаас эхэлж хамтран ажилласан. NVC компани нь 1998 онд өндөг үйлдвэрлэл, худалдаа импорт гэсэн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж одоо 100 мянган шувууны аж ахуйтай болжээ. NVC компани нь дэлхийд тахианы мах махан бүтээгдэхүүнээрээ тэргүүлдэг Пилгримс корпорацийн бүтээгдэхүүнийг импортлон оруулж Монголын зах зээл дээр нийлүүлдэг. Энэхүү дэлхийн шилдэг корпорацийн Америк тахианы махаар ноён зууч чикенийг бэлтгэн хэрэглэгчдэд хүргэдэг байна. 2008 оноос хойш ноён зууч чикений хамт олонтой бид хамтран ажиллаж байгаа. За, бидний нийлүүлсэн бүтээгдэхүүнийг амттай бүтээгдэхүүн болгон хүн хэрэглэгчдийн таашаал нийцсэн хүн болгоны мэддэг брэнд болгосонд бол бид бол баяртай байдаг. За, цаашид бол бид харилцаагаа улам хөгжүүлж олон жил бол хамтран ажиллана гэдэгт бол итгэлтэй байна. Амт чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэн хэрэглэгчдэд ресторан, түргэн хоолны цэгээр үйлчлэхээс гадна хүргэлтээрээ аль хэдийн танилуулсан Ноён зууч пиццаны бүтээгдэхүүнээр үйлчлүүлэгчид Улаанбаатар хот, Дархан хотын салбаруудаас 24 цагийн дотор хаанаас ч захиалах боломжтой. Тиймээс хүнсний түргэн хоолны бүтээгдэхүүний сав баглаа боол бол хамгийн түрүүнд эрүүл ахуйн шаардлага хангасан байх нь нэн тэргүүний асуудал байдаг. Тиймээс үнэр будаггүй хайрцаг сав баглаа бодлыг Монголд чанарын өндөр түвшинд үйлдвэрлэдэг. Экологи дээл үндэсний үйлдвэрлэгч Экопак Монгол компанитай 2009 оноос эхэлж хамтран үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байна. Экопак Монгол компани нь сав баглаа боодлын чиглэлээр бүхий л төрлийн хүнсний болон ахуйн хэрэглээ, гоо сайхан бэлэг дурсгал, бүх төрлийн хайрцгийг хэмжээ харгалзахуйг хийж дотооддоо үйлдвэрлэдэг. Тийм ч учраас хүнс түргэн хоолны сүлжээний салбарт хамтарч ажиллан байгаль орчин дээлтэй эрүүл мэндэд хор хөнөөлгүй цаасан хайрцаг сав баглаа боодлыг нийлүүлсээр байна. Экопак Монгол компани нь 100% үндэсний хөрөнгө оруулагч бүхий үйлдвэрлэл бөгөөд бидэнтэй зорилго чиглэл нэгтэй Их ноён эмгэс компанитай 2009 оноос хойш өдийг хүртэл амжилттай хамтран ажиллаж байна. Бидний хувьд Их ноён эмгэс компанитай 5-6 төрлийн нэр төрөл бүхий хайрцгийг бэлтгэн нийлүүлдэг байгаа. Үүнд тахианы хайрцаг болон сетний хайрцаг, шорлагны хайрцаг, пиццаны хайрцаг зэрэг хайрцгуудыг бэлтгэн нийлүүлж хамтран ажиллаж байна. Ингээд бид цаашид хамтын ажиллагаагаа улам батжин хөгжүүлж, цар хүрээгээ тэлж удаан хугацааны туршид хамтран ажиллана гэдэгт найдаж байна. Дэлхий дахинд түргэн хоолыг Coca-Cola ундаагүйгээр төсөөлөхийн аргагүй. Хэрэглэгч үйлчлүүлэгчид пиццаг сонгохдоо Coca-Cola-г хамттан авах болсон нь нэгэн сонгодог хэлбэр болжээ. Тиймээс ч ноён зууч пиццаны хамт олон MCS компанитай анх байгуулагдсан цагаас эхлэн хамтран ажиллаж ирсэн. MCS компани нь 2001 онд Төв Coca-Cola компанитай гэрээ байгуулан бүтээгдэхүүн үйлчилгээгээ Монголын зах зээл дээр борлуулах, үйлдвэрлэх эрх авсан. Үүнээс хойш 12 дахь жилдээ амжилттай ажиллаж байна. Дэлхийн нийтээрээ Coca-Cola болоод пицца гэсэн энэ хоёр бүтээгдэхүүнийг нэгэн цогц бүтээгдэхүүн байдлаар хүлээж авдаг болсон байна. За, Монголын хэрэглэгчид маань ч гэсэн энэ соёл аль хэдийн тогтсон байна. За иймээс MCS Coca-Cola компани болоод Ноён зууч пицца чикений хамт олон энэхүү бүтээгдэхүүнүүдийг цогцоор нь хэрэглэгчийн гар дээр хүргэж байна. За үүнээс гадна MCS Coca-Cola компани Ноён зууч сүлжээ ресторануудад бусад нэр төрлийн бүтээгдэхүүнүүдэд нийлүүлэх байдлаар хамтран ажиллаж байна. Цаашдаа ч мөн ялгаагүй дотоодын шилдэг үйлдвэрлэгчид гэдэг утгаараа урт хугацаанд үр дүнтэй хамтын ажиллагаа өрнүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Хэрэглэгчдийн гар дээр нэгэн цогц бүтээгдэхүүнээр бүрдсэн хойно хэрэглэгчдэд хүргэх хүргэлтийн үйлчилгээг Монголд анх нэвтрүүлсэн нь мөн Ноён зууч пиццаныхан юм а. Хотжсон нийгмийн замын түгжрэхийг үл ажран давхих таксины үйлчилгээг Монголдо нэвтрүүлсэн Ноён такси бааз нь такси дуудлагын үйлчилгээ үзүүлэхээс гадна 2008 оноос эхлэн Ноён зууч пиццатай хамтран хүргэлтийн үйлчилгээг Монгол улсдаа анхлан нэвтрүүлсэн юм а. Манай хамт олон түргэн хоол хүргэлтийн ажиллах стандарт журмыг хэрэгжүүлж эрүүл ахуйн шаардлага хангасан бүтээгдэхүүн хүргэж өгөхийн тулд жилд 2 удаа эрүүл мэндийн үзлэг оношилгоонд хамрагдаж жолоочийн болон машины хувийн ариун цэврийг чандлан сахиж ажиллаж байна. Таны захиалсан бүтээгдэхүүнийг халуунаар нь түргэн шуурхай хүргэхийн тулд замын түгжрэлд сааталгүйгээр мопед үйлчилгээг нэвтрүүлсэн нь Монголдоо анхдагч нь болж чадсан юм а. Цаашид бид Ноён зууч пиццатай хамтран таны захиалсан бүтээгдэхүүнийг түргэн шуурхай, хурдан, аюулгүй найдвартай хүргэж өгөх болно. Түргэн хоолны салбарт Монголдо анх удаа хүргэлт үйлчилгээг нэвтрүүлсэн Ноён зууч пиццаны хамт олон жил ирэх тутамд үйлчилгээгээ сайжруулахын зэрэгцээ хүний нөөцдөө ихээр анхаарч ажилчдынхаа мэргэжил ур чадварт анхаарч ирсэн. Мэргэжлийн тогооч, хүнсний технологич нараа мэргэжлийн дотоодын болон гадаадын сургалтанд хамруулдаг байна. Манай компани гадаад харилцаагаа улам өргөжүүлэн тэлэх үүднээс олон улсын пицца үйлдвэрлэгчдийн холбоонд албан ёсоор элссэн байгаа. Энэхүү холбоонд гишүүн болсноор манай хамт олноос нэлээн өргөн бүрэлдэхүүнтэй өнгөрсөн жилийн Америкийн Нэгдсэн Улсын Лас Вегас хотод болсон дэлхийн пиццаны экспо арга хэмжээнд оролцоод ирсэн юм а. Их ноён MX компани 2009 оноос гадаад харилцаагаа хөгжүүлж, технологич тогоочдоо дэлхийд алдартай түргэн хоол пиццаны чиглэл дээр үйл ажиллагаа явуулдаг сүлжээ ресторануудад өөрсдийн ажилчдаа явуулж туршлага солилцуулахын дээр Монголынхоо хэрэглэгчдэд олон төрлийн амтат бүтээгдэхүүнийг хүргэхийн төлөө ажилласаар байна. Би Ноён зууч пиццанд ажилд ороод одоо дөрөв дэх жилдээ ажиллаж байгаа. Манай байгууллага тогооч нарын ур чадвар болон нийгмийн тал дээр маш сайн анхаарч ажилладаг. 2010 оноос Солонгос, Хятад, Япон, Тайланд зэрэг Азийн орнуудад тогооч нараа сургалтанд явуулж эхэлсэн. Энэ жилийн хувьд Хятадын тогооч нарын холбооны дэргэдэх Дундад Азийн тогооч нарын мэргэшүүлсэн дэд курст нарийн мэргэжлийн тогоочдоо явуулахаар төлөвлөсөн байна. Мөн Ноён зууч пиццаны ажилчдын 50%-ийг Монголдо хүнсний технологиор ажилчин бэлтгэн гаргадаг технологийн дээд сургуулийг амжилттай төгссөн боловсон хүчнээр багаа бүрдүүлжээ. Үйлдвэрийн ажилчдын 80-аас 90% нь мэргэжлийн ажилчид байдаг. Тогоочийн мэргэжилтэй болон тогоочийн мэргэжилд дур сонирхолтой залуу боловсон хүчнийг өөрийн ажлын байран дээр сурган ажиллуулдагт нь миний зүгээс баяртай байдаг. Энэ мэтчлэн үндэсний үйлдвэрлэгч Ноён зууч пиццаны хамт олон үндэсний үйлдвэрлэгч нараа дэмжиж дотооддоо сурсан мэргэжлийн боловсон хүчнээр эгнээгээ өргөжүүлсэн үндэсний шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэгч хамт олон юм. Би энэ компани дөрөв дэх жилдээ ингээд ажиллаж байгаа. Манай компани тогооч нарын ур чадвар дээшлүүлэх үүднээс жил бүр тэмцээн зохион байгуулдаг. Тэр тэмцээн 2010 оны тэмцээнд нь амжилттай оролцож хамт олноор хот руу мэргэжил дээшлүүлэх үүднээс сургалтанд яваад ирсэн. Манай байгууллага нь ажилчид биднийхээ ажиллах нөхцөлийг маш сайн бүрдүүлж өгдөг учраас би энэ компанид ажиллах маш их дуртай байдаг. Ноён зууч пиццаны тогооч бид нар хэрэглэгчдийнхээ бүтээгдэхүүнийг хурдан шуурхай амт чанартай хийхэд гол зорилго болгодог. Түүнчлэн тэднийхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх үүднээс төрөл бүрийн спортын болон урлагийн нийгмийн чиглэлийн арга хэмжээнүүдийг уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулж байна. Энэхүү тэмцээн уралдаануудад зөвхөн ажилчин албан хаагчдаасаа гадна тэдний гэр бүл, үр хүүхдүүдийг нь ч татан оролцуулдаг юм. Цаашлаад манай хамт олон нийт хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ итгэлийг алдахгүйгээр шинэ шинэ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийг нэвтрүүлж явах болно. Ингээд бидэнтэй хамт байж манай бүтээгдэхүүнийг сонгон хэрэглэдэг хэрэглэгч танд баярлалаа.